Хүчээг чи яагаад ямар байгаа юм бэ? Оо, харин манийхан нараа хайртай хүн намайг тоохгүй байна уу? Яагаа мэдэхгүй л байна. Ээ, чат яасан харчаагүй юм бэ? Нэг гоё мой хувцас өмсөл дөө. Тэгээ очил доо. Одоо нөгөө гутал маань бүр илжрээд одоо бараг буцаад муудаад байх шиг байна уу? Чи хөшөө охины араас гүйж болохгүй шүү. Охид харин чиний араас гүйх хэрэгтэй шүү хөшөө. Байр охин хоёр юугаар ижилхэн гэж хөшөө. Хоёулаа нэр шилждэг байхгүй юу хөшөө. Үгүй чи ингэлдээ зүгээр тэр охины зүгээр тархин дотор нь цэцэг ургуул л даа. Охин хүүхэд чинь чихээрээ дурладаг байхгүй юу? Дуртай юм хэл. Одоо чиний хайртай охин чи юунд дуртай юм? Жоохон уух дуртай л доо. За, уух дуртай бол хөшөө тэгээд гоё архины үйлдвэртэй болно. Тэгээ насаараа чи үнэгүй архи ууна мууна ч гэдэг юм уу. Гоё цэцэг ургуул л даа хөшөө. Одоо манийхан найз охин намайг одоо болтол тэрбумтан гэж бодож явж байгаа хөшөө. Оо, мань тэгж худлаа ярьж чадахгүй. Тархин дотор нь зүгээр л хүлэмж байр хөшөө. За юу. Чи юу яриад байгаа юм бэ хөшөө? Наа чинь бүр хуучны арга шүү. Чи бүр соц нэгэнд явж шүү хөшөө. Чи хөшөө мантайгаа охин найрах урлагийн талаар ярихгүй хөшөө. Чи над байраа л олигтой зар хөшөө. За юу. Чи мандаа манийхаа ээжийг заахгүй хөшөө. Чи хэний мөнгөөр одоо энэ үнэ аваад Одоо болоо, хоёр одоо хоорондоо маргалдаад байгаа юм аа. Одоо ямар ч хүн байж тээ чамайг зүгээр сошиалаар зүгээр хайгаал харахад чамайг зүгээр залбуу уугна гэдэг чинь хүн болгон мэднэ хөшөө. Хөөш чи кэлэ таалах юм хөшөө? Тоолъё л доо. Харин чи тоол доо. Нараа сараа навчээ цэцгээ өөй. Хоёр одоо нэг бахархалтай юм тоолоод байгаа юм шиг болол доо. Аагаас эхлээ явах юм уу? Чи тоолох тал дээр мантайгаа ярихгүй шүү хөшөө. Анх цэцэг анар сайхан өөй. Мантна шүү дээ өөй. Баяр сайхан баяр. Зөөлний тэмдэг хатуугийн тэмдгээс бусд нь байна хөшөө. Доороос нь тоолох юм уу? Янжин дулам гээд өөй. Орос үсэг ч оруулж чадсан шүү хөшнө. Наташа, Наня, Таня. Чи ишчээтэй охин байгаа юм чамд? Байхгүй шүү дээ. Уугнаа! Хэн ойрлоод байна өө? Хэн бэ одоо? Чи манайхаа гүйцэхгүй шүү. Хаа золбоо уугнаа! Энэ одоо хэн ойрлоод байгаа юм бэ өөй? Энэ 16-ад намайг байхад одоо ойрлдог хэн бэ өөй? Тэнд зогсоод байгаа залуу ойрлоод байгаа юм шүү. Тэр хэн бэ өөй? Тулгаа хайдаг шүү. Эй, за юу байна хөшөө? Юу байна вэ? За, сайн өгшөө. Аасан уу да? Юу вэ? Аалцуу. За, 16-аар юу байна? Хэний охин өсч хэний айрыг эвсэв аа? Йоо, анд зүгээр буурин дээр хөрвөөгöd байгаа юм шүү. Майкл Джексон бид хоёр чи одоо эргэн ирэлт хийгээд байгаа юм биш үү? 16-д Майкл Джексон арцсан юм шиг юм болох юм а даа нараа. Мичаэл Джексон. Шинэ загас амтлан мараалаад байна шүү. Юу хийж байгаа хөшөө? Ээжийнх рүү харж нэг ээж нэг маа хөөхдөд юм авсан гинэ. Тэрийг авах гээл. Та тэр юм. Ээ, манайс нь яах вэ байдгаараа байж л штэ хөшөө. 16-даа саатандаа үнээгээ уугаал байж л байна. Зундаа тэрэлж явж октоодын капи хажуу гэр аваад оройтон шийвтэлдгээрээ шийвтлээл. Манайс нь байдгаараа байж л штэ хөшөө. Хөш, миний нэс дээр машинаа зарцсан юм уу? Овгоо сольж байгаа юм шиг юм боллоо штэ. Нийгмийн эцэг чи корона болохоор тэтмээ тайлаа коромно зарчлаа шүү. Тэтмээ хэдэн зараа өгшөө. Би мэдсэн аавын ажилтай нэг тулгаал болох шив дээ. Сонсохгүй шиг. Ман чам тэгтээ аймар баярлж явж байгаа шүү хөшөө. Миний мундаг явж байгаа. Миний гоё байна. Энэ 16-гаар дүүрэн тулгай аа ингэсэн тэгсэн жиг жуг яриа байж л байна. Мань хамгаалдаг шүү чамайг хөшөө. Мань чамайг сайн явж л байгаа бол мань ард нь үргэлж алгадшаал мань хэзээд нэг цангаараа байгаа шүү миний хөшөө заа юу. Хөш одоо манайс дээр нь тэрэлж явчихдаг хөшөө. Яах юм? Явах юм өгшөө. Тэгээ хамт явбал явъя л даа өгшөө. Аа? Мань ашгаа. Баа тэг хүүхдээ аваад явчихгүй да. Нарааг аваад тэгээ сайхан тэндээ сайхан байж байгаад орой нөгшөө ууж идэхгүй байж байгаад манийха машиныг аваад харчихгүй та хөшөө. Манайс нь яах вэ дампуурдгаараа дампуураад тэгэл явчих штэ. Бас нэг хүүхдээ агаарсах нь гаргавал зүгээр те. Нарааг аваад хүүхдээ аваа явд юм уу? За хөшөө чамайг явна гэх юм бол хөшөө чиний скиллийг ашиглах гээд байна хөшөө. Мань нилээ үзээтэй охин руу залгах гээд байна. Бараг 5 сар араас нь гүйж байна. Байна уу? Нагаанд юу хийж байна? Болооч юу соокон нөгөө аалзан нөгөө. А ямар тэнийг. А за. Хөш агаа нар нь тэрэлж явах чинь аа. Чи хэдэн найзуудаа аваа явчиж тулгаах нь явна штэ. Тулгаах явах юм уу? За, би тэгвэл нөгөө хэдгээ яриад тах юм. За, тэгвэл хурдан харийг өгчөр заа юу. За энэ бараг болцоо өгшөө. Сайн хүний нэрийг мянга зарж иднэ гэж өгшөө. Хөш. Найзуудтай хэлчлээ усан дараад гарлаа гинэ. Шон өтлөвч хургандаа гэж мань бараг байгаад байгаа юм биш үү? Эвгүй штэ тулгаа гэж хэлсэн охтод. Олон гэр бүл мэр бүлтэй болчиход чи онигоотой юм бэ. Сокно макно. Та юу хэдээр яах юм, мөнгө төгрөг нийлж байгаа. Гана өгш мөнгө байгаа штэ. Мөнгө асуудалгүй штэ өгшөө. Өөс даашнаа балж нэм давх зүүн болоод байгаа юм шүү. Одоо жоохон идэж уух юмдаа жоохон цензуртай хандъя өгшөн. Тунаа салат гэхэд юм байгаа байхгүй да өгшөн. Энэ дотор гурван төрөлтэй заа юу. Тунаа загасны амттай заа юу. Юм жигмэг гэх юм уу да. Энийг задлаа. Тэгээ энэ бичээнд дээр нь тавилаа. Тэгээл өгшөн янзын. Ийм юм хэрэглүүл манусдас point шүү октодод өгшөн. Энэ тунаа спред гээд эднийг аваад явчихъя. Тийм биз дээ. Чи өгшөн. Нарыг яах юм өгшөн. Нарыг яах юм. Аа, Нараа юу? Нараа хүүхд хоёр авах уу явах уу? Ганц хоёр ёол оролт явах тэ амьдрал бол байдаг юм штэ өгшөн. Тэгээд чи өөрөө юу сонин юм бодоод байгаа юм бэ өгшөн. Аймар хүн дээр юм бодоод байгаа юм аа өгшөн. Аа, хамтдаа бас сайхан хөгжилдөөд бас гоё юм болов гэж бодоод байна өгшөө. Аа. Тэгээ манусыг гэсэн хөргөж өгөөл буцчихал та өгшөн. Энэ Тулгаа эхнэр авч явахгүй байх та. Чи эхнэр хүүхдээр нь яах гэдэг юм бэ чи чимээгүй байж л та. Өө ямар аваатай юм бэ, нэг шийтгэлдээ 13 тоглоно. Үсрээл бүксөөрөө 8 тоо зурна тэгэл болно штэ. Өөрөө битгий хүн дээр юм бодоод байл та. Соко бүр 8 тоог аймар зорно өгшөө. За явбал явъя өгшөө. Эсвэл болохгүй манусаагаа хөргөж өгөөл манийхаа машинаар гэр лүүгээ шифт юм шүү дээ. За ёо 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 ямар амт. Ээ, Тулгаан нэ. Ээ, намайг хүүхд чухтай алцаагаар юу юу гарцсан юм бэ? Манайхан хаан сайгүй зарагдаж байгаа юм байна шүү. Тунаа спрей, загасны амтыг амтал. Аялал зугаалга гэртээ фитнес хаан чамаагүй өглөөний цай, өдрийн цай хамаагүй. <laughs> Дураар штэ Тулгаан бол. Yeah, тунаа спрей. Манай одоо тэрэлж явлаа. Peace. Let me show you how to flex. Ажиллах бэн чамд дүүх хүмүүс. Миний хамаг жинхэнэ шатан мэдээж 24 7 авахгүй зээж.